Та сонголтоо хэрхэн хийдэг вэ? Та саналаа худалдсаар байх уу? Сонгогч таны санал, таны ирээдүг худалдаж авах боломжийг хэн нэгэнд олгосоор байх уу? Сонгогч та хуйлбасаар мөнгө, эд зүйл тараасныг баримттайгаар цагдаагийн байгууллагт мэдэгдэж болно. Хэрвээ тухайн этгээд нь хариуцлага хүлээсэн бол тараасан зүйлсийн үнийн дүнг 20 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулыг олгож, гин буруутай этгээдээр нүхэн төлүүлэх юм. Сонгогч та сонгуулийг хуулийн дагуу явагдахад хяналт тавин оролцоорой.